бас эдний дагуулт ингэж байна. Тэгээд бас хотчуудаар маш сайхан үдэж авч байна. Тэгээд олон үг хэлээ. Хотчуудаа баярлалаа. Oh,
다른들 말했잖아. 근데 원문대 특수대 사차군은 알땐도 셋 알땐다 세월의 기회를요 다가 다다다다 다가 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 Ачагдаг үсэе баяр та. Ух. Арын гүн цаг баг 12 гэж дуусах юм. Тэгэхээр чи одоо хэрэг тоглосон бол дахиад явсан 12 эсвэл 2 цаг баг хүмүүс 1 2 гэж битээр өөртөө жоон цагаад 2 цаг гэдэг ингээд өгсөн шүү дээ. Тийм. Хүмүүс айгүй гоё байна. Одоо юу байна? 1 23 чинь 3 24 гэж болж байгаа та. Тэгээ 3. Тэгээ хаатаа хотод одоо 24 чинь. Одоо хотод 12 цаг. Манай баг өнөөдөр Говд аймагт ирсэн байна. Тэгээ өнгө тоглолт маань дөнгөж дуусаад одоо зэрэг болж байна. Одоо хоёр дахь зэрэг маань арахад бэлэн болчихсон. Гадаа одоо хаалгад цохоод явсаар. Өнгө тоглолтыг одоо л дуусчихсан. Одоо ингээд хоёр тоглолт.